Жимсний модо догдлон очоод навчис нь бүгд легаар дүүрсэн, шоргоолчнууд их биеэр нүгсэж, шинхэн нахианууд нь бүрэн халбарлагдсан байхыг харах шиг урам хугаалдаг зүйл гэж үгвэ. Хамгийн муу нь хортон шавж биш, харин одоо үнд юу хийхээ гэж бодох тэр мэдрэмж юм. Хэрвээ чамд энэ зил тохиолдож байсан бол надтай хамт байгаарай. Өчигдөр өнөөдөр би жинхэнэ үр дүнтэй байгалийн гаралтай нэгэн арга заах гэж байна. Түүнээс гадна энэ бас онолч биш, интернетээс олсон зүйлч биш. Энэ бол жинхэнэ үр дүн өгдөг аргыг насан туршдаа газар тариалан эрхэлж 60 жилээс дээш туршлагатай хөдөөний хүмүүсээс эссэн жор юм. Тэгээд маш энгийн. Юуны өмнө бид гаринхаа дор бага хаганаас нэг баглаа авлаа. Бид халгайгаа жижиг хийчин хэдих төвөггүйгээр зөвхөн бүх шим дэжээлээ сайн гаргах үйс хэмжээнд хийчин. Дараа нь нэг эсвэл хоёр ширхэг алоэ верагийн навч авнаа. Хэмжээнийхэн дагуу. Навчиг мөн жижиг хэрчин хэд том биш. Ингэснээр алоэны гол идэвхтэй бодис болох алоэныг сайн гаргана. Энэ нь энэ бэлтгэлийн гол төрхүүрүүдийн нэг юм. Халгай алоэг бэлэн болгосны дараа бүгдийг нэг хувин эсвэл савнд хийж дээр нь 10 литр ус нэм. Хэрвээ ус нь хлоргүй бол бүр сайн. Ингэснээр бэлтмэл илүү үр дүнтэй болно. Одоо өөр хийх зүйл байх туу. Буцалгаач хэрэггүй, хідэн өдөр эсгэх шаардлагагүй. Зүгээр л 12 цаг орчим амраагаад урах юм. Тэр хугацаа өнгөрсний дараа шингэн өнгөө өөрчилж байгааг харах болно. Ихэнхдээ улаандуу өнгөтэй босгөх. Энэ бол сайн шинж. Энд л халгай болон алоэгийн аль хэдийнэ өөрийн үргийг үйцэтгэж ширж байна. Тэр 12 цагийн дараа шингэнийг сайтар шүүж, ургамдлын бүх үлдэгдлийг салгана. Одоо бидний хартай авсан зүлфөж концентрат юм. Энд нэг зүйлийг маш тодорхой хэлэхтэй. Үүнийг шууд хэрэглэж байхгүй. Хэрэглэхийн өмнө үргэлж шингэлэх шаардлага ба. Харьцаа маш энгийн. Нэг хэсэг концентратыг 10 хэсэг усанд хийж шингэлнэ. Өөрөөр хэлбэл, жишээ нь бид энэ концентратын 1 литрийг аваад 10 литр устай хольж, энэ нь жимсний модонд хэрэглэх зөв хольж болно. Ингэснээр үр дүнтэй ургамлыг гэмтээхгүй бөгөөд хамгийн сайн үр дүнд хүрнэ. Хэрэглэх цаг нь чухал. Хамгийн тохиромжтой нь өглөө эрт эсвэл орой нар халууна алдсан үед хэрэглэх юм. Навч мөчрийг сайдар шүршиж, ялангуяа навчны доод хэсэгт онцгой анхаарах хэрэгтэй. Учир нь тэнд телья, гүсэн низа болон бусад шавжнууд ихэвчлэн нүгддэг. Энэ бэлдмэлийг хоёр янзаар ашиглаж болно. Үрдчин сэргийлэх зорилгоор би 7 хоног эсвэл 10 хоног тутамд хэрэглэдэг бөгөөд ингэснээр жимсний моднуудыг хүчтэй хамгаалагдсан байлгаж чаддаг. Харин хортон гарсан үрээд 5 хоног тутамд хэрэглэдэг бөгөөд асуудал арилтал үргэлжлүүлдэг. Энэ бэлдмэлийн нэг тун давуу тал нь зөвхөн байгалийн шавьяз усгаагч биш юм. Мөн ургамлын дахлааг сайжруулдаг. Ургамл илүү хүчтэй болж, бага стресстэйч, илүү тэсвэртэй болдог. Тиймээс энэ зөвхөн жимсний модонтуудыгүй гоёлын ургамал бодон ерөнхийдөө нугааны талбайч сайн үйлчилдэг. Энэ нь зөвхөн шавьж устгах биш, харин ургамлыг өөрийгөө хамгаалах чадвартай болгоход туслах тухай юм. Энэ бол байгалд үргэлж байдаг зүйл. Энэ ус би олон жил хэрэглэж ирсэн арга юм. Хэрвээ чи надад туслахыг хүсэж байвал би чамд энэ нууцыг хуваалцаж байгаа шигэ надад лайк дараарай, боломжтой бол бусадтай хуваалцаарай, мөн суугт маань бүртгүүлээрэй. Ингэснээр энэ бүх мэдлэг хизээч алдагдахгүй. Бидэнд хэрэгтэй үед үргэлж гарын дор байх болно. Видео үзсэнд маш их баярлалаа. Дараагийн удаа дахин уулзцгаая.